Монгол улсын засгийн газар 2014 онд оюутгаа компантай байгуулсан өмнөд бүсийн эрчим хүчний салбарт хамтран ажиллах гэрээгээ цуцлах саналаа оюутгаа компанид хөргүүлжээ. 2009 онд байгуулсан хөрөнгө оруулалтын гэрээгээр 2017 оны 7-р сараас өөрийн эрчим хүчний нийт хэрэгцээг зөвхөн дотоодын эх үүсвэрээс бүрэн хангах үүрэг хүлээсэн. Хөрөнгө оруулалтын гэрээний 7-р 3-т үйлдвэрлэлийн үйл ажиллагаа эхэлсэн өдрөөс хойш оюутгаа компани 4 жилийн дотор дотоодын 3 их үйлсвэрээс эрчим хүчээ хангахаар тусгасан. Харин 2014 оны 8-р сарын 14-нд байгуулсан цахилгаан эрчим хүчний салбарт хамтран ажиллах нэмэлт гэрээгээр энэ үүргийг заавал биелүүлэх шаардлагагүй болоод байсан юм а. Инснээр оюутгаа компани эрчим хүчээ бүгд найрамдах Хятад ард улсаас импортлож түүний хөлсөнд жилд 160 сая ам доллар зарцуулж байжээ. Оюут толгойн хөрөнгө оруулалтын гэрээ бол их хурлаар орж батгдсан гэрээ. Энэ гэрээний альва зартлалыг өөрчлөхдөө яг их хурл заавал танилцуулах ёстой. Гэтэл энэ өмнгийн говийн гэрээ гихчээр хөрөнгө оруулалтын гэрээний 7-р 3 буюу нөгөө 4 жилийн дотор Монголоос эрчим хүчээ авна гэсэн заалтыг төтгөл зүйлс энэ гэрээгээр. Тийм учраас энэ хууль зөрчсөн байсан учраас энэ гэрээг бид нар сая хүчингү болгосон ба энийг л яриад байна. Тэрээр мөн хэвлэл мэдээллийн хэрэгслэр энэ асуудалтай холбогдуулсан ташаа буруу мэдээлэл гарч байгааг онцлсан юм. Тодорхойлбол оюутгаа төслийн цахилгаан станц барих гэрээг цуцалсан. Эсвэл 5-7 цахилгаан станцын төслийг цуцалсан гэдэг нь ташаа мэдээлэл гэвэ. 5-7 цахилгаан станцын төсөл хэвийн үргэлжилж байгаа бөгөөд техник эдийн засгийн үндэслэлд дууссан. Бүтээн байгуулалтын ажлыг энэ оны 7-р сард эхлэхэд бэлэн болсон гэдгийг 5-7 цахилгаан станцын төслийн захирал Батбилэг мэдгдлээ. Өмнөд бүсийн эрчим хүчний салбарт хамтран ажиллах гэрээг цуцалснаар 2009 онд байгуулагдсан хөрөнгө оруулалтын гэрээний дагуу оюутгаа компани эрчим хүчээ дотоодын эх үүсвэрээс хангах үүргээ биелүүлэх шаардлагатай болж байгаа юм а. Оюутгаа компанийн зүгээс ч энэхүү саналыг хүлээн зөвшөөрч дотоодын эх үүсвэрээс хангах хувилбарыг сонгохоор ажиллаж эхэлснэ мэдгдсэн байна.